Кипр аралд төрсөн Лев омгийн Исос буюу Есүсийн төлөөлөгчдийн нэрлэснээр Барнаб гэдэг хүн тариалангийн талбайгаа худалдаад мөнгөө авчиран төлөөлөгчдөд өгсөн байна. Үйл явдал 4-ийн 36-аас 37. Лев овгийн Исос буюу Барнаб нь эхэн үеийн итгэлийн баатруудын нэг. Тэрээр бусдыг урамшуулан зоригжуулж олон хүнийг Есүсийн араас дагуулж чадсан хүн. Есүст итгэдэг дуулгавартай байдлаас гадна бусдыг дэмжиж урамшуулж итгэлээр нь барьж босгоход нь тусалдаг байснаараа тэрээр бусад дагалдагч нараас онцлогтой нэгэн. Лев овгийн Барнабын түүх нь бусдад үйлчлэх, тэдэнд тусласнаараа сайн үр дүн авчирдаг гэдгийг харуулдаг. Ингээд ертөнцийн эзэнтэй ярья. Ертөнцийн эзэн минь ээ, Барнабын зан чанараас бид ихийг сурмаар байна. Ялангуяа Есүс дээр ирж амжаагүй байгаа найз нөхөд гэр бүлийнхнийгээ үргэлж урамшуулж дэмжиж тэгснээрээ тэдэнд таныг таньж мэдэж тантай ойр байхад нь тусламаар байна. Энэ бүгдийг бид Есүсийн нэрээр гуйлаа. Амен.